Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг өөрчлөх асуудлыг энэ намрын чуулганаар хэлэлцгээр бэлтгэж байна. Ингэхдээ засаг даргын нэрийн томилгооны зарчмыг хэрхэн өөрчлөх вэ гэдэг асуудал маргаан дагуулж байгаа учраас Улсын хурлын ажлын хэсгээс дундын хуулбарыг санал болгох гэж байгаа талаар мэдээллээ. Үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд хамгийн түрүүнд засах ёстой хуулиудын нэг нь засаг захиргаа, нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль юм а. Гэвч өмнөх парламентын үед сонгуульд өгсөн гэдэг шалтгаанаар боловсруулж амжаагүй учраас шинэ парламентын ээлж тус чуулганаар хэлцгээр төлөвлөлдсөн юм а. Гэвч арчсан намын бүлгийн зүгээс энэхүү хуулийн дээр хойш чуудад завсарлага авснаар ээлж тус чуулганаар хэлцэж амжаагүй тарсан юм. Тэгвэл сөрөг хүчний зүгээс орон нутгийн засаг дарга нарын томилгоонд ерөнхий сайдын оролцоог нэмэхийг эсэргүүцэж орон нутгийн сонгуулийн өмнө энэхүү хуулийг өөрчлөхөн зохим жгөө хэмээн эсэргүүцэж байсан юм а. Харин ажлын хэсгийн зүгээс олонх цөөхийн бүлгүүдийн эсрэг тесрэг байр суурийн дундын хулбарыг нь энэхүү хуулийн тусгаар ажиллаж байгаа юм байна. Гол одоо маргаан бол юу гэхээр зэрэг одоо бол үндсэн хууль заасан эсвэл иргэдийн төлөө өвчтөөр уралдан засаг даргад нэр дэвшүүлэх хэрэгээ эдэлж томилох хэрэг нь бол дээжтний засаг дарга буюу аймгийн нийслэлийн засаг даргын тухайд бол ерөнхий сайд эдэлж байгаа. Тэгээ энэ дээр нэр дэвшүүлэх хэрэгийг нь хөндөхгүйгээр дээжтний засаг дарга ерөнхий сайд нь аймгийн нийслэлийн засаг даргад за тэр аймгийн нийслэлийн засаг даргын сум дүүргийн засаг дарга руу сум дүүргийн засаг даргын баг хорооны засаг дарга руу нэр дэвшүүлэхэд бас оролцдог оролцоог нэмэгдүүлж саналаа давхар зэрэгцүүлээд хурлын төлөөлөгчтэй адилхан ингээд дээрэс нь ингээд бас саналаа давхар оруулаад гэхдээ хурал дээрээ саналаа оруулгаад хурлаас олонхын санал авсан нэр дэвшүүлдэг ийм байдлаар нэмж зохицуулъя гэдэг юм байна асуудал байна. Олон жил ярьсан юм бол бас зарим нь бол дээрэсэл томлё гэдэг нэг тийм нэг туйл явьчихсэн. Нөгөөх нь бол шууд иргэдээсээ сонгож гэдэг юм. Ингээд тийм дүүл. Тэгэхээр энэ саяны бидний энэ ярьж байгаа энэ шийдлийн тухайд бол бас яригдж байгаа нэг дундын хөвлөр нь бол саяны энэ хөвлөр болж ярьж байгаа байхгүй. Ямар ч гэсэн 10 дугаар сарын 1-нд эхлэх намрын чуулга нар энэхүү хуулийн өөрчлөлтийг хэлцэж эхлэнэ гэж байгаа боловч орон нутгийн сонгуулиас өмнө батлах хэсэг нь эргэлзээтэй байна. Харин орон нутгийн засаг дарга нарыг иргэдийн төлөөлөгчийн хурлаасаа нэр дэвшүүлж сонгох уу эсвэл ерөнхий сайдын зүгээс давхар өөр хүнийг нэр дэвшүүлэх үү гэсэн эсрэг тесрэг хуулбаруудыг нэгтгэж аль аль нь нээлттэй байх төдийгүй иргэдийн төлөөлөгчийн хурал нь олонхын саналаараа сонгодог байх зарчмыг санал болгож байгаа гинэ. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн энэхүү өөрчлөлтийн араас хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль болон нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиудыг өөрчлөх шаардлагач гарч байна. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хуулийн өөрчлөлтөөр хотын статусыг сэргээсэн учраас үүнийг дагаад бүтцийн өөрчлөлт хийхээс аргагүй болж байгаа юм байна. Яг энэ нэгжийн тухай удирдлагын хуулиар бол одоо хот тосгоны асуудлыг Улаанбаатар хотын асуудал гэдэг юм шийдчих юм байхгүй. Шинэ сумдыг аймгийг шууд одоо томруулах нэгтгэж гэдэг юм. Энд хөндөгдсөн хөндөгдсөн гэхдээ энэ хууль яг шууд шийдчихгүй юм байна. Улсын хэрэгтэй одоо дахин Эрдэнэ хотыг бид нэр байгуулна гэдэг ингээд зөв хүлэн зөвшөөрнө гэдэг ингээд заасан. Эхлийн чи юу гэсэн үг вэхэр дахин Эрдэнтийг байгаа тэр аймгийг татан буулгаж ижил хийх гэж байна шүү дээ. Тэгээд татан буугдвал тэр булган аймагтээ Сэлэнгэ аймагт сумдууд нь яаж хариалагдах вэ? Зарим сумдыг хооронд нь нийлүүлж ийж хотын захиргааных нь юм салгах юм газар хэлбэр газар төсвийн асуудлыг яах ингээд энэ асуудлууд бас нэрийн шиг юм байна. Дахин задлах асуудал үүснэ гэж байна. Уул дахин аймгийн нэг нэгтгэх асуудал байгаа тоххой өөрчлөлт байгуулах асуудал. Тэгэхгүй бол улсын зөвлөлтөд хотыг яаж байгуулах юм тийм ээ? Дахин уул аймаг байж ясна дахин хотын захиргаа гэдээ гараад ирэхээр улсын зөвлөлтөд хотхор хоёр давхар хэсэг байж болохгүй шүү дээ. Эсвэл дахиад худлаагаасаа тэгээд дахин уул аймагын зөвлөлтөд буу дахин хотын захиргаа гэж нийслэлийн хэвшил давхцсан юм аа явах юм. Тэгвэл эн чинь зүгээр чанарын ялгаа гарахгүй шүү дээ. Тэгэхээр энэ асуудал бол жишээлбэл нэлээд бас асуудал хүндсэн сэлүү. Ер нь бол энэ чинь аймагуудын хувьд ингээд үтсэн өрчлөлийн асуудал, улсын зэрэгэлтэй хотыг дагаад энэ асуудал бас үүндэгдэх юм би. Гэтэ тэгээд энэ бол дараа тусдас идэв. Өнөөдөр яг ярьж байгаа асуудал биш. Улсын болон орон нутгийн чанартай хотуудын статусыг сэргээснээр аймагуудын засаг захиргааны бүтцийгч бас эргэж харах шаардлагач гарч байна. Нөгөө талаар эдгээр хуулийн өөрчлөлтөөр орон нутгийн эрх мэдлийг удирдлага болон санхүүжилтийн хувьд нэмэгдүүлэх замаар орон нутгийн иргэдийн эрх ашигт нийцүүлэх асуудлыг тусгаар бэлтгэж байгаа юм байна. Намрын ээлж чуулганаар хэлцэг явцад энэхүү хуулийн төсөл нь чухам хэрхэн өөрчлөгдөж батлах нь одоогоор тодорхойгүй байгаа юм а.